За би гэрлийн өргөний удаач хүний ихэмч юм. Аа хэдэн жилийн өмнө хүн эмчлэх нь миний өөр гэж бодож байсан болохоос ш. Баригдлын сайн сайхны төлөө баригдлыгээ эмчлэх нь гэсэн асуудалтай оролцох гэж октоос бодож байсан. За тэгээд өнөөдөр би танд юу ярих гэж байгаа нь 3 жилийн өмнөөс онгод ийцүүдээс өнөө хүртэл ирсэн энэ хийчих тоос гэдэг зүйл юм бэ. Бид ер нь юмнаас үүсдэг. Аригдлын юмнаас гэдэг талаар хийгээ өгөөд тайлбарлаж хэлхийг оролдоё. За тэгэхээр бид ер нь юмнаас үүсэлтэй юм бэ гэж. Тэгэхээр энэ хорвоотлхи дээр ерөөсө хийчих тоос гэдэг язгуурын 3 махад байдаг юм байна. Онгод ийц болоод хэлсэн. Энэ язгуурын 3 бахмуудаас бүх амьд биетүүд үүсдэг. А биш юм а биетүүд үүсдэг. Энэ хийчиг тоос гэсэн 3 биет нийлээд нэгэн цултал болсон үед за тэнгэрээс айн буюу мөн чанар гооч. Энийг бид нар одоо орчин цагийн хэлээр сүнс хэлдэг. Тэгэхээр энэ хоорондоо авцалдсан хийчиг тоос 3 дээр амьдж буухаараа энэ бол амьд амьд шинж чанартай болж байна. Өөрөөр хэл амьд биет үүснэ гэсэн. Тэгэхээр амьд биет гэдэг бол дэлхий дээр байгаа. Одоо бидний мэдих хүн бид өөрсдөө урам уу амьтан, араатан, жигүүртэн, мод бутсаг энэ бүгд бол энэ амьд биетийн тал болж байна. Тэгэхээр энэ амьд биетүүд энэ сүнс одоо бидний яриад байгаа хийчих тос гэдэг үгэнд үнсэн тийм уурагт бие буюу хүний биеийг модыг амьтныг энэ бодгодыг хэлээд байгаа. А тэрийг оршоон зогслож байдаг. Тэрийг амьд ирчмээр тэлгэж байдаг зүйл нь бол сүнс. А энэ хоёрын хооронд ямар хоёртой холбоо байна гэвэл тэр түүнийг холбож байдаг хөрөнгөд. Өөрөөр сүнсний ирчмийг амьд биет буюу хийчих тоос руу шилжүүлж түүнийг тэтгэж байдаг сүнс бүрдэж байдаг. Хийчих тоос гэж яг үндэ юу юм бэ? Хий гэдэг юу юм бэ? Ерөөсөө энэ агаарт байгаа агаар нь эхлэхүүд эхэлдэг. Чи гэдэг бол өөрөө энэ шингэн усан эхлэхүүд эхэлдэг. А шороо гэдэг бол энэ хатуулгын эхлэхүүд, хатуулга бит эхлэхүүдийн шороо гэдэг эхэлдэг. Тэгэхээр нэгэнт энэ хорвоотлхи дээр байгаа бүх амьд биетүүд хийчих тоосноос бүтдэг юм бол ерөөсөө энэ хийчих тоосороо өөрөө хооллож, унтлаж, өсөж, тойрнож, бойж байдаг. Хүний мохотыг мэдээж хэрэг бид ингээд яривал учин шурмус, яс ус ингээд олон эртэн тогтцоогоор хавааж ангилах байхатай битлэмч ингээд үүсгэж байгаа үндсэн язгуур гурав мохот нь ерөөсөө хийчих тоосон. Тэгэхээр хүний биеийн бүтцийн за тэр юунд гарч тосно. Хүний биеийн бүтцийн 70% нь ус байдаг. Усан буюу аршаан тогтолцоотой. 20% нь тоос буюу яс бүчингийн хэсэгт эзэлдэг. А үлдсэн 10% нь бол хий эзэлдэг. А гэтэл энэ тогтолцоог энэ гариг дэлхийн буюу манай эхлэлхийн тогтолцоотой аваад үзэхэд хүн айдхан тогтолцоо. Эхлэлхийн манд 70% нь ус. 20% нь хоорой газар. А тэр усан дотор байгаа хоорой чулуугарт байгаа шоронд байгаа агаарын хэмжээ бол бас 10% эзэлдэг. Ингээр хүн гэдэг бол өөрөө байгалийн бүтээгдэхүүн, дэлхийн бүтээгдэхүүн гэж байна. Тэгэхээр бид энэ өдөр тутам өөрсдөө үнгүй амьсгалж байгаа, үнгүй ууж хэрглэж байгаа шингэн, үнгүй амьсгалж байгаа агаар, хоол хүнсний замаа өөрсдөө хүнсэж хоолж байгаа шорон мохот гэдэг хайрч хамгаалахгүй бол энэ бол мөхлийн зам төрхөд их ойрхон болж байна. Хүний мохотын хувьд ард үзэх юм бол одоо хий гэдэг бол хий гэдэг махбод маань өөрө хүний дотоод даралт гэрэлэн бие өөрөө аура гэж ядсан шүү дээ. Гэрэлэн бие үүсгэж байдаг. Аа их тоо шингэн хүний бид байгаа шингэн төлөв маань тэр хүний бид харшаа цус дотоод шүүрэл дотоод чигийг бүрдүүлж байдаг. Аа тэр шорон махбодыг хүний бид дээр харьцуулаад үзэх юм бол энэ хүний бие тогтоон байрж байгаа яс булчин нэхлэг хатуу нэхлэг төлөвч. Тэгэхээр хэрвээ бид өнөөдөр агаараа бохирдуулаад байвал юугаар амьсгалах вэ? Хүн гэдэг бодвол энэ агаар амьсгалахгүйгээр
нэг хормоос илүү байж болдог. Тэгэхээр агарын бохирдол бидэнд юу амжирч байна гэвэл хүний амьсгалын эрхтэнд дууршингийн цэлцэнд тэр хүндэрсэн хэлбэрийн агарыг тэрний тогтгийг тэр уушны цэлцэнгийн амсад орч бүгд өвнөөс болоод амьсгалын зам явуучин үүсэж байна. Тэгэхээр энэ бол яхарахгүй бидний анхаарах ёстой асуудал. Өөрөөр хэлбэл бид агарыг цэвэр тунгалаг хэлбэрээр нь байлгаж яаж эрүүл амьдарч чадах вэ? Ха тэгвэл бидний уух ёстой ус ундаа бохирдсноос хомсдож алга болсноос бид ямар өөрчлөлт гардаг юм бэ гэхээр цангадаг. Хүний бие цангахад бид гардаг хамгийн том өөрчлөлт бол өөрөөр хэлбэл бид хүний бие эрдэнэ систем дотроос усны хэрэглээг хамгийн их тавьдаг эрхтэн бол тарих. Тэгэхээр хүн хэдий ч нэгэр цангану тэр хэмжээгээр биеийн бусад хэсгийн эд хэсгээс усыг хамгийн ихээр тарих руу тавж очдог. Өөрөөр хэлбэл тахийг амьд байлгах юм бол. Үүнээс үүдэл бид усны дутагдал, аршаа усны бохирдол үүсэд үүнээс улбахтай бие махбодын эд хэсгийн нөхөн дэмжилт бархлаа суларч аливаа өвчин гадны зүйлд нэрвдэхэд амархан нэм зэг болж байна. Тэгвэл энэ гариг дэлхийн хувьд авч үзвэл мөн ялгааг байдлаа. Хэрвээ би энэ эхлэлхий дээр байгаа газар шуурга хайр ухад өнгө ан амтан аргатан дэгүүртний нуустрах шунхаа сэтлэр уул ус урамгалын тайгч гимтэй жаах энэ бүх хөвөлтүүдийн үр дүнд энэ газар дээр уусч байгаа гадаргын болон гүний уснууд бохирдож эцсийн эцтэй нөгөө өөрийн ихтгэлийн цүн болсон тэр хэсэг рүү усаа буцаад татдаг. Амиа хадгаж авч үлдэх юм бол. Тэгэхээр тэр буцаад татсны үр дүнд гариг дэлхий дээр ямар үйл явдал болдог вэ? Дан, гачиг, зууд. Хүн болоод амтны өвчин дахал, бичээ урмлын дахал. Энэ бүх гамшиг төцгөө бий болдог. Бүгээр зогсохгүй энэ гамшиг олон жил үргэлжлээд автагдахаараа бидний ярьдаг нэг газар хөдлөлт, галбуудын дэлбэрэл, үйл усны аюул, төрөө хэлсэн дээр цунами энэ битийн үйлдэлүүд ойрхон ойрхон давтагдаж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл хүн бидний хийчих доосоос бүрдсэн махан бодод ямар нэгэн хүн гаднаас төмрөөр утгаар сийчээд тэнд байгаа цусыг гоожуулаад ам хаврын багасуурал байгаад амьсгалахгүй бол яаж амьд тэмцэж дэлчилдгүү тэр шиг их дэлхий өөрөө бас тийм зовлон шанал дээр өнөөдөр дээцэх төрөл мэдэрчээд. Тэгэхээр энэ зовлон шаналыг хамгийн түрүү ойлгож үүнийг хайрлах арга ухааныг бусдад зааж өгсөн хүмүүс бол бүр өндөр дээд онгод тэнгэрүүдэд бидэд засан улаач хүмүүс. Бид хэдий ч нэ энэ тухай өндөр мэдлэгтэй байгаад энийг энэ замбын үлээр бол тэнгэр үлээр олон түмэнд хичнээн сайн ухааруулж ойлгуулж өгнө. Тэр хинэгээрээ олон түмэн энэ байгальхийг өөрийнхөө хүний биетэй адилхан хайрлах ийм боломжтой бол. Тэгэхээр ерөөсөө л хийчих тоос гэдэг юу юм бэ гэвэл хүн болгоны мэддэг. Нөгөө л бидний амьсгалдаг агаар, уудаг ус аршаа ундаа, хоол хүнс. Хоол хүнс гэдэг нь өөрөө дандаа идэлх зүйл. Бие бод өсөн төлчин зориулсан. Хатуу зүйл. Тэгэхээр ердөө энэ тухайд ярих гэж байна. Энийг бид өнөөдөр олонтаа ярил мэддэг боловч энийгээ мартчихсан байх. Бөөнөр бидний гол зорилго бол энэ их дэлхийг яг энэ байгаа гонгон төрх, үцгэлэн төгөлдрийн байдлаар нь өөрсдөө хэрэглээд эндээ амьдраа зогсохгүй үр удамдаа дамжуулах олон зуун жил, мянган жилээр энэ өөрсдийн үр удмыг нэг туга ерөөс авал амьдруулахад одоо өнөөгийн амьдралынхаа бүх зорилго тэмүүлдэг л зорилж байгаа усууд юм аа. За тэгэхээр миний ярьсан энэ 5 минутын хэлхийг сүртэй хүлэн сонсон та бүхэнд гадаалаа асууж ярицсан одоо явах эсвэл дарааны явах. Дарааны явах. За ингээд миний өнөөдөр ярилцдаг бол та бүхэнд гадаалаа.